Ер нь бол төсвийг хилчих очод бол энэ орлогоо яаж цаашаа дээшлүүлэх вэ гэдэг ихний хэлцүүлгээр их ярьж явах хэрэгтэй болов уу гэж би бодож байна. Одоо орлогыг ер нь яаж дээшлүүлэх вэ? Өрх гэр бүл одоо компаниуд ч гэсэн эх оныхоо одоо төсвийг тооцохдоо яаж орлогоо дээшлүүлэх вэ гэдэг талаас л ярьдэн шүү дээ. Ярьдэн шүү дээ гэж одоо та бүхэн бүгд мэдчихэ. Яаж орлогоо дээшлүүлэх вэ? Би түрүүн бас ерөнхий сайдын юуг сонссон өчтөр ажлын хэсэгтэр энэ асуултыг асуусан зүгээр хариулж байгаа хүмүүс бол гайл дээр нэг машин тавина л гэдэл нэг юм яриад л хэлээ л тэ. Уул уурхаагаар гарч байгаа зүйлүүд дотор алт яваад байна уу зүс яваад байна уу гэдгийг ялгана гэв. Уул нь бол дотор төлөвшөлтийн баар суурийг дээшлүүлэх л ёстой ах. Орлогыг дээшлүүлнэ гэдэг бол. Дотор төлөвшөлтийн баар суурийг хэн дээшлүүлэх вэ гэвэл та мэдж байгаа бах тэ. Зэрэг гадны хөвлөлүүд гадаад одоо улсууд биднийг яаж дүгнж байгааг та бүхэн бүгдээрээ мэдчихэе. Монголд одоо эдийн засгийн хямрал бол болохгүй байгаа, болоогүй байгаа. Төсвийн хулгай дээдсэгтээ хүрсэн. Би бол санал нэгтэй байгаа. За 19 оны төсөв дээр жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих талаар одоо 0 байгаа. Огт мөнгө улсын төсвөөс төлөвлөрөөгүй, тавиагүй. Яагаад вэ? Ямар зарчим барьсан бэ сайда? Ямар зарчим барьсан бэ? Та бол гадуур австрал сургууль төгссөн одоо өндөр боловсролтой хүн л дээ. Тэгээ ирээд шууд дараах хийсэн. Та бол жижиг дундын асуудлаар би бол сонссон болохоос биш сонссон одоо уншсан л баг л та. Төвнөөс биш мэдрээгүй тэр дотор бол яваагүй. Тийм учраас мэдхгүй байгаад байна л та. Би одоо ойлгуулах гээд ядаад байгаа юм бол та маш их олон талаас нь оролцсон. Өөртөө ч гэсэн 2-3 удаа уулзахыг хүссэн. Тэгээ жижиг дундынханд огт итгэдэггүй. 800 мянган хүнд огт итгэхгүй байна л да. Бид нэр л ухаан. Тэгээ наа жижиг дундынхаа асуудалтай намайг холбох ч бол миний компаниуд болоод миний таньдаг нэгж хүн анаас ч зээл аваагүй. Би гүйс засаглын ажилд оролцдог уугас. Шалгаараа намайг. Та надтай тийм зүйл ярих ч байгаа бол харин зүгээр өнгөө болох багш шүү гэдгийг хэлчихье.